Энэ яг гоё юм бэ. 10-аас чинь 10-аас 7 оноо өглөө. Айгүй жоохон гоё юм байна. Банан. Энэ бол банан. Энэ бол банан. Одоо би банан идэж үзсэн. Гэхдээ банан гоё амттай болохоор идэж үзмээр санагдсан ба. Тэгээд энийг гурав гэсэн байхгүй. Энийг харж байна уу? Энэ банан байна уу? Одоо ингээ YouTube дээр нэг бичлэг ороод идэв шүү дээ. Нэг алдартай. Chicken banana. Chicken banana гэдэг. Нөгөө бүр алдартай болоод байдаг. Нөгөө юу вэ? Тийм юм болоод байдаг. За одоо амсаж. Аа. Хөөрхөн бэ. Аа, энэ айгүй. Энэ яг таарч байгаа чинь яг хоёулаа. Chicken аяга, chicken аяга. Юу юу chicken? Банана аяга. За энэ талбайгаа. Яасан? Хашуун байгаа мó? Ха? Хашуун байгаа мó? Үгүй. За дараагийн зүйл бол За энэ 10-аас 5. Би нэг идэж үзсэн. Дараагийн зүйл бол Энэ миний нөгөө идэж байгаа торт би зарим нь гэрийнхэндээ хүсээд өгч юм аа. Тэ. Өөрөө бол амсаж үзээгүй. Өөрөө бол амсаж үзээгүй. Тэгээд би гэрийнхэндээ хэршээ өгсөн байхгүй. Тэгээд амсаж үзээгүй, өргөчөнд байх нь жоохон гаргаад тэгээд хичээлээж байгаад яачлаа л даа. Энэ сая юу? За одоо энийгээ хөөе оноогүй өгч. Өгсөн. Энд 10-аас 5 тэ би өгсөн тэ. За. За. Одоо ингэ сайхан торт гудрая даа. Өө гудрая чиг чиг. Энэ жоохон илдээлэг байгаа. Дугай би илтэй болохоор илтэйг олж. Йоо. Лаг байгаа тэ. Йоо. Оо. Тасаж болохгүй. Яа. Би энийг хүрж байгаа би гарт чи үгэх тахлаа шүү дээ. Perfect. Yeah. Perfect. Яасан бэ? За энэ.